За, цааш явлаа. Цааш чадахгүй байгаа. Аа, тэгж болохгүй. Харин энэ байхгүй юу. Тэгэх тусмаа одоо ямар гоё өнгө надаас гарах бол оо гэж бодно. Тэгээ тэр бодол өгөхийн тулд багш нь тийм санааг өгнө. Хар даа чи те одоо дөнгөж сая нөгөө нэг та нар чинь дэлхийн нөгөө дууны одоо юуг гаргасан штэ те. Одоо миний оршлохоор зэрэг одоо ардын жүжигчин Амар Төвшингийн багш, Монгол улсын гавьяат багш Ерөө гэж багш байгаа. Тэгэхээр зэрэг Ерөө багшийнхаа би одоо дуулах ур заадаг тэр одоо арга барилыг нь эзэмшсэн ууган шавь нь байгаа. За, тэгэхээр яах вэ гэхээр багш нь за одоо ямар өнгө гарах бол чи төсөөл дөө гэнэ. Тэгээ аяанда багш хөтлөө явчихна. Тийм болохоор ер нь бол хүн өөрөө нэгдүгээрт гоё өөрөө өөрийгөө хөгжүүлж болно. Бас давхар зөв коучтай, вокал коучтай. Тэгээ одоо зөв багш болгон л мэдээ сайн л байгаа л да. Тэгэхээр ямар ч гэсэн өөрийг чинь ойлгох тэр багшаа олчвол их гоё. За, явлаа. За. Одоо илүү зоригтой яваарай. За. За, одоо солгоор явчлаа нөгөөх нь. Тий. Тэгэхээр яасан гэхээр хоорондоохоо зайг арай жоохон хол хийз. Яагаад гэвэл сэтгэл санаа маш гоё хөөрч байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрэн дээр өнгөө сонсвол болоо. 3.